За хан тэнгэр ярдаж одоо баруун талдаа мушиглаа. Манай барилдаанд одоо удаашсан байдлаас харъя. За толгойг нь уруулаад баруун талдаа мушигаад ингээд нэгийг үзээлээ. Манай барилдаанд хан тэнгэр гүн тэнгис хоёр ихэр хоёр бүх одоо барилдаж тогтмол сайхан амжилттай барилдаж байгаа. Ингээд хан тэнгэр нэг давлаа. Нэгэн даваа үргэлжлэн та бүхэнд хүрж байна. За ингээд дараачийн учраа Аз жаргал Адья цэрнэр чадарсан байна. За ингээд Түмэн дуржийн Аз жаргал Сүхбаатар дүүргийн бүх Дагвирэнзийн Адья цэрэн Баянхонгор аймгийн Богд сум юм байна. За манай барилдаанд оролцож байгаа бүхчүүд одоо их хурдан шуурхай, түргэний жаламгай хурц дайчин барилдааныг үзүүлдэг. Та тэр ингээд баруун өнгөчлөө. За ингээд өсрөн долоо бяцхан бүх Адья цэрэн давлаа. Удаашсан байдлаас харъя. За золгоон дээрээс зүүн талдаа зайлаад Адья цэрэн давлаа. Нэгэн давааны дараачийн учраа Амар төвшингийн гүн тэнгис Сэлэнгийн Арья Бадраа нар хандаж чадсан байна. Амар төвшингийн гүн тэнгис Баянгол дүүргийн 164 цэцэрлэгийн бүх Сэлэнгийн Арья Бадраа Баянзар дүүргийн 6 дугаар цэцэрлэгийн бүх байна. За гүн тэнгис Арья Бадраа нар одоо нэгэн давааны дараачийн учраа харсан байна. За гүн тэнгис хан тэнгэр хоёр ихэр бүх. За энэ аавнууд харагдаж байна. Манай барилдаанд тогтмол сайхан оролцож амжилттай сайхан барилдаж байгаа. За гүн тэнгис Арья Бадраа нар одоо барилдаа гэсэн. За гүн тэнгис их л одоо болгоомжтой. Нилээн л одоо доор өрөлттэй барилдаж байна. Одоо хөлөө алдахгүй. За ерөөсө бүхийж тонгоож тэр чигээр явсаар байгаа л хөл рүү нь харсаар байгаа л хөлийг аваад одоо тэг гүйцэх юм байгаа биз? За. За ингээд өсрөн долоо бяцхан бүх гүн тэнгис давлаа. Удаашруулсан байдлаас харъя. За золгоон дээрээс бол ерөөсө доош хөл рүү нь харсаар байгаа тэр чигээр л очоод хөлийг авсан ингээд баруун зүүн хөлийг аваад тогтож байгаа баруун хөлн дээр нь хутгаад ингээд гүн тэнгис оромтой сайхан мэхээр нэг давлаа. Эрхэм үзэгчтэй шинэ телевизийг тэр дундаа тэрвхэн нэрийн барилдааныг үзэн суугаад та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн барилдаан их хөрсөн баяр зориулсан тусгай барилдаан та бүхэнд хүрж байна. За нэгэн даваа үргэлжилж байгаа. Дараачийн учраа Мөнгөн үүгийн Балдуу очир Бат Эрдэнэ инх очир хандаж дарсан байна. Мөнгөн үүгийн Балдуу очир Завхан аймгийн Тэс сумын харьяал бүх Бат Эрдэнэ инх очир Аргангаа аймгийн Хангай сумын бөхөө. За Балдуу очир бүх бол одоо манай барилдааныг бас үздэг үзэгчд маань бас таньж байгаа бах. Өнгөрсөн цагаан сарын 84 хүүхдийн барилдаанд төрүүлсэн юм бүх байгаа. Олон медальтай. За Балдуу очир инх очир. За барилдаа эхэлсэн. Инх очир Балдуу очир нар барилдаж байгаа. За Балдуу. За толгойг нь уруулаад дараад авсан. Эндээс одоо гараа холбоо тэр баруун хөлтөнд гараа холбоод зүүн хөлтөнд гараа холбоод дараад авлаа да. Удаашруулсан байдлаас харъя. За толгойг нь уруулаад эндээс хөл рүү нь одоо ингээд гараа холбоод дараад. Өсрөн долоо бяцхан бүх Балдуу очир давлаа. Үнэхээр одоо туршлага зааж байна. За ингээд Балдуу очир мэдрэмжтэй сайхан барилдаж нэг давлаа. За нэгэн давааны дараач учраа Батцэнгэлийн Баттөр инх тулгын цам бэлэг нэр орондоо дарсан байна. Батцэнгэлийн Баттөр Цэнгэн арган дүүргийн 101-р цэцэрлэгийн бүх инх тулгын цам бэлэг Баянзүрх дүүргийн Солонгос цэцэрлэгийн бүх байна. За Баттөр болгоно барилдаанд олон удаа оролцож байсан туршлагатай. Нэг удаа төрүүлж байсан. За энэ хөх шуудагтай бүх Баттөр хос улаанд одоо унж байгаа цам бэлэг боллоо доо. За удаашруулсан байдлаас харъя. Баруун суугдсан толгойг нь урлаа дарсан. Эндээс толгоо гаргаж ирээд ингээд зүүн талдаа зайлаад мушгаад ингээд Баттөр нэг давлаа. Нэгэн давааны дараач уучраа Дамбын Бодхүү Эрдэнэтийн Бат-Эрдэнэ нар хоорондоо дарсан байна. Дамбын Бодхүү Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын Бүрэн цогт багийн бүх байна. Эрдэнэтийн Бат-Эрдэнэ Гацууртын ачууртаас хүрэлцэж манай барилданд оролцож байгаа юм байна. За Бодхүү Бат-Эрдэнэ нар одоо барилданда. За манай барилданд оролцож байгаа бөхчүүдээс одоо ирээдүйн одоо улсын том цолтой ард түмэндээ хайрлагдаж хүндлэгдсэн алдартай сайхан авраг арслангууд за ер нь нэг төв дэлхийд эх орныхоо нэрийг мандуулсан, төрийнхөө сүлдийг мандуулсан сайхан алдартай тамирчид дөрөн гарна бүрэн итгэлтэй байдаг. За Бодхүү Бат-Эрдэнэ нар одоо барилдаа гэсэн. Барь цудаа байна. За эндээс одоо мэдрэмжтэй, хурдтай, хүчтэй, авхаалтай, самбаатай энэ одоо даваа авна да. За манай бөхчдөд их хурдан шургаа барилдаг. Үзэгчдийг ер нь чилээхгүй. За тэр зүүн дотор суйлах га дутуудж байна. За холоос ачих гэсэн одоо энэ тэгж хамаагүй одоо холоос тэгж. За зөрүүлээд бас холоор зүүн тал руугаа ачих гэж байна. Тэр одоо төмрөөд ороод хөл рүү их сайхан мэдэрч орлоо эндээс сэжээд. За ингээ михэг үзээд аа. За сөрөн толгой бяцхан бүх Бодхүү дууж Бат-Эрдэнэ үүдэж ирээд улаан сүрэн байдлаас харъя. За ингээд ачих га тэр хамаагүй тийм одоо дутуу мих хийх юм осолтой байгаа юм да. Баруун хөлн цөмрөөд оронгууд ороод ирэнгууд ингээд баруун хөлн аваад михэг үзээд аа. За ингээд Бодхүү нэг давнаа. Уран сайхан барилдаа. За нэгэн давааны дараач улчраа Эрэнцэн доржийн Мөнх хот Ган тулгын Батцөрг нар хоорондоо зарсан байна. Эрэнцэн доржийн Мөнх хот Архангай аймгийн Хайрхан сумын харьяат, Ган тулгын Батцөрг Сэлэнг аймгийн Орхон сумын 12 дугаар цэцэрлэгийн бүх байна. За Батцөрг Мөнх хот хоёрыг бол бас үзэгч та бүхэн бас таньж байгаа баха. Манай барилдаа тогтмол сайхан оролцдог олон удаа бас медаль авч байсан туршлагатай хоёр бүх хоорондоо дарсан байна. Ер нь хин хин даваа авч магадгүй дээ. За Батцөрг Мөнх хот нар хоорондоо очиж дарсан. За их л болгоомжиж байгаа байдлаар гэж байна. Даргагүй одоо нэгэн даваанд хоёр туршлагатай сайхан бүх хоорондоо дарсан байна. За Батцөрг одоо энэ цаанаас нааш харж байгаа бүхэл Мөнх хот бүх байна. За Батцөргийн аав нарагдж байна. За одоо нааш харж байгаа золгож байгаа бүхэл Батцөрг. За Мөнх хот Батцөрг. За үнэхээр таж давхсыгээд орсон да. За ингээд Мөнх хот нь давхар амах мэхэндээ бол одоо үнэхээр одоо гаршаад байгаа. За удаашрал байдлаас харъя. За ингээд цочоогоод орсон. За хонготоод эндээс ингээд давхар хамаад өсрөн золоо бяцхан бүх Мөнх хот нэг давлаа. За ингээд Мөнх хот нэг даваад төрийнхөө алдсан сая мөдгийг дивэн дивсээ тойж байна. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний бүхий холбоо шинэ дэлхийн төв сандран зохион байгуулж байгаа их хөрсийн баяр зориулсан тэр бүхэн нэрийн барилдааны нэгэн давааны сүүлийн учраа гарч ирлээ. За ингээд нэгэн давааны сүүлийн учраанд Инх Монголын бэлгүүд цог эрдний бэлгүүнээр хоорондоо очиж дарсан байна. Инх Монголын бэлгүүд Завхан аймгийн Тэс сумын харьяат цог эрдний бэлгүүн хан уул дүүргийн 67 дугаар цэцэрлэгийн бүх байна. За бэлгүүдээ бэлгүүнээр одоо барилдаа эхэллээ. За бэлгүүн бол бас манай барилданд олон удаа оролцож байсан туршлагатай бөхөө. За энэ улаан долбаатай хөх шуудагтай бөхөл бэлгүүдээ. За за ингээд бэлгүүн ундаа. За удаашруулсан байдлаас харъя. За золгоон дээрээс одоо толгойг нь дараад уургалсан. Эндээсээ дараад юм үзээ. За ингээд өсрийн золоо бяцхан бүх Инх Монголын бэлгүүдээ нэг давлаа. Эрхэм хүндэт үзэгчдээ шинэ дэлхийн телевиз Монголын үндэсний бүхий холбоотой хамтран зохион байгуулж байгаа их хөрсийн баяр зориулсан тэр бүхий нэрийн барилдааны хоёрын даваа инхүү хэлж байна. За ингээд хоёрын давааны эхний учраа Анх хоёр Ганбаатар нар хоорондоо очиж гарсан байна. За Анх хоёр бол одоо үзэгч та бүхэн бас харж Анх хоёр л одоо Бяртай, ер нь их бярдаж барилддаг жин ихтэй, маастай юм бохоо. За Ганбаатар анх хоёр. Ганбаатар бол нуруу гаруул өндөр. Шат цурдтай юм бүх. За анх хоёрууд ер нь одоо ширвэж гарын үзрээр одоо бярдаж барилддаг юм бөх. Энд яваад өглөө дөө. За удаашруулсан байдлаас харъя. Их бяр гаргуу ингээд жохон зайлан дээр л одоо анх хоёр өвдөлчлөө. За ингээд Ганбаатар нэг давна, хоёр давлаа. Хоёрын даваа үргэлжлэн та бүгд үрж байна. Дараагийн уучраа сүрэн зодоо бяцхан бүх цогт жавхлан аюур заннаар хоорондоо очиж дарлаа. За аюур зан бүхэл одоо манай хоёр бас олон удаа оролцож байгаа. Одоо би жижигэндээ нуруу намхан гэсэн их орон сайхан барилддаг. Ийм бөхөө тэр хөх далбаа шүлттэй бүхэл аюур зан. За улаан далбаатай хөх шулттай бүхэл аюур зан байна. За цогт жавхлан аюур заннаар одоо чад харсан. За барилдаа гэсэн эндээс барьцаа харамгүй л гэж байх юм да аюур зам. Цогч авсан. За аюур зам дээр хөлний авлаа ингээд нэгийг үзээлээ. За ингээд өсрөн додоо бяцхан бүх аюур зам давж цогч авлан үдэж ирээдлээ. За удаашруулж харъя. Тэр зүү хөлөндүүдийг сайхан орсон байна. Одоо ингээд автсан хүч одоо хаяхаас өөр яах вэ? За ингээд аюур зам 2 давлаа. Эрхэм үзэгчдээ хоёрын даваа үргэлжлэн та бүхэнд үрж байна. Дараагийн уучраа инх хоёр од жавхланаар хоорондоо очиж дарлаа. За манай барилдаан бол одоо Монгол үндэснийхээ бүхийг энэ сайхан нандин өв соёлыг хойч үедээ үлдээх зорилгоор Монголын үндэсний бүхий холбоотой хамтран зохион байгуулагддаг. За ингээд 4-5 настай ирээдүйн алдарт авар гарчлангуудыг жинхэнэ монгол эрчүүдийг Монголын бүхий холбоо шинэ дэлхийн телевиз барилдаандаа урьж байна. Манай барилдаан 7 хоног үрийн 5 гарагийн өглөө 9 цагаас бүхий өргөн дээр тогтмол явагдаж байгаа. 4-5 настай хүүхдүүд манай үе таалга одоо байнгын нээлттэй. За ингээд инх хоёр одж явахнаар за. За элэг үстэй давсан байна сайхан. За тэр сайхан мэдэрч зүүн тахимдлаа да. За ингээд од жавхлан давж инх хоёр биш ирээд удаашруулсан байдлаас харъя. За тэр зүүн хөлийг их сайхан цөмрөөд байгаа мэдрээд ингээд тахимдлаа. Эндээ сайн мэхийг үзээлээ. За өсрөн дулаа бяцхан бүх од жавхлан хоёр давлаа. За хоёрын давааны дараач уучраа Ям даваа эдэр мөнхнөр хоорондоо очиж дарсан байна. За бас л хоёр ширүүн мөнх хоорондоо очиж дарж дээ. За эдэр мөнх, ням даваа бол манай хоёрдоо олон удаа оролцож байсан хөдөлгөөнд хийцтэй хөл сайтай ярдуулдгүй юм. Эдэр мөнх ч гэсэн бас их хөдөлгөөнтэй. Энэ туршлагатай хоёр мөнх хоорондоо дарсан байна. За ням даваа. За энэ одоо нүд гүйцэхгүй аав нь одоо чухам хүйх баярлж байна да. За удаашруулсан байдлаас харъя. Тэр баярлж гүйж яваа цаана унж байна. За нэг баруун талаа мушгаа дотор хутгаад гэхийг үзсэн байна. За ингээд ням даваа хоёр давлаа. Хоёрын давааны дараач өдрөө хан тэнгэр Тэмүүжин нар хоорондоо очиж дарлаа. За ингээд манай нэвтрүүлгийг үздэг бас одоо үзэгчд мэдж байгаа Тэмүүжин бүхэл одоо сүүлийн үед за интернетийн одоо YouTube сайтанд одоо бичлэг нь явж олон хүмүүс үзсэн байна лээ. За их хөөрдөм ийм одоо барилдааг үзсэн. За ингээд Тэмүүжин хан тэнгэр нар одоо за нэг ийм сурсан байна. Тэмүүжин. За хан тэнгэр Тэмүүжин нар одоо Тэмүүжин бол мэдээж одоо бяртай байгаа ийм жин гэдэг юм уу. Хан тэнгэр бол одоо олон удаа барилж байсан та бас. За одоо ээж нь одоо Тэмүүжиний гол дасгалжуулагч юм шиг байгаа. За хөлөө давуу. За тэр ээж нь одоо үнэхээр одоо яваад өглөөдөө одоо яана. За өсвөрийн толгой бяцхан бүх Тэмүүжин өвдөг шар олж хан тэнгэр хоёр давлаа. За ингээд хан тэнгэр бүгд болж байна. За дараагийн учраа Адиа цэрэн Балдан очир нар хандаж гарсан байна. За Балдан очир бол одоо манай үед олон удаа оролцож амжилттай сайхан барилдсан. Өнгөрсөн цагаан сарын барилдаанд оролцож төрүүлсэн юм бохоо Балдан очир. За Адиа цэрэн Балдан очир одоо хэрхэн сонирхолтой барилдаан гаргах нь хамтдаа харцгаая. За барилдаа гэлээ. Адиа цэрэн бас тэгж за юм дутуу юм хийхэд ийм буруу байгаа юм да. За Балдан очир давлаа. Удаан суусан байдаас харъя. Тэр холоос мордох гэснүүд юм. За их л одоо юу юм бач те. За тэр толгоогоор нэгэн толгой ширүүн гадардаг харагдаж байна. За ингээд Балдан очир сайхан мэхний хариулт хийж давлаа. Ингээд хоёр давлаа. Хоёрын давааны дараач учраа Гүн тэнгис Баттүр нар хоорондоо учраа таарсан байна. За адиа цэрэн бүх одоо бас унсандаа юм уу өвдсөндөө ч юм уу одоо шаардлагач уйлж байна. Одоо бүх хүн хор шар байлгүй яах вэ? За Гүн тэнгис Баттүр нар одоо учраа таарсан барилдан да. Баттүрийг бас гэж та бүхэн таньж байгаа бох. Манай барилдаанд одоо идэвхтэй цагаар оролцдог, амжилттай цагаан барилдаг юм бөхөө. За Гүн тэнгис ч гэсэн одоо хан тэнгэр их их хамтаа барилдаг. За одоо аав нь харагдаж байна. За Гүн тэнгис Баттүр нар одоо барилдаа эхэлсэн. За